За батг гэдэг ерөнхийдөө айгүй түгээмэл гэдэг тийм ээ батг гэдэг өвчин. Энэ маань ерөнхийдөө бол одоо хүний одоо арьс. За ийм жижиг жижиг шар уснуудтэй тий. Арьс бол нэг иймэрхүү бүтцэдтэй байдаг. Маш олон давхаргуудтай. Аа тэгээд юу яадаг? Яадаг вэ гэхээр ерөнхийдөө ингээ хүний нөгөө өнгөө арьс ингэж үүсэж идэг. Ургаж одоо эвэршдэг гэх юм уу та одоо үүсдэг. Тэр арьсыг маш сайн цэвэрлж гуужуулахгүй бол энэ хэсэг маань бөглөрөөд одоо энэ хэсэг маань бөглөрөөд тэгээд нөгөө хөлсний булчирхай энд байдаг байрлаж идэг энэ хэсэгт одоо тэгээд энэ бөглөрөл үүсээд нөгөө хөлс маань энд хуримтлагдаад тосны булчирхай тос үлсний булчирхай энд байдаг. Тэгээд нөгөө тос энд хуримтлагдсан гут энүүгээр одоо нөгөө бактери нянгууд ороод өрөвсөл үүсгээд идэт батхуудыг үүсгэдэг. За тэгээ ихэвчлэн 13-аас дээш наснд үүсдэг ер нь бол батга. За юу нэлээ олон төрөл байдаг л да. Зүгээр цагаан батга, битүү цагаан батга, эсвэл нөгөө нэг онгорхой хар батга, идээт туур батга, тэгээд одоо зангилаат хэлбэрийн эсвэл идээн бүр дотгошоогоо орсон гэх мэт маш олон төрөл байдаг. За ямархуу одоо нянгаар үүсгэгдсэн ч юм уу бактериар халдварлагдсанаас шилтгаалаад батхан янз янз байдаг. Тэгээд нөө батханаас болоод одоо бием махбод амар муудах ч юм уу тий. Нас барах тийм амар ноцтой шилтгаан байхгүй ч гэсэн хүний амьдралд амар хүчтэй нөлөө үзүүлж идэх байхгүй нөгөө амар өөртөө ихтгэлгүй байдлыг үүсгэж идэх тийм ээ. Утрах байдлыг үүсгэдэг. За ялангуяа нөө өсвөр насны хүмүүс маань бүр нөгөө нэг батгатай нүрээр нь юм туурангуут нууж эхэлдэг тэрийг. За тэгвэл батга яг аль аль хэсгээр гардаг вэ гэвэл хүний духны хэсэг. А тий ирүүний хэсэг, хамар хэсэг илүүх тослогддаг гэсэн мөн цээжээр нуруугаар гардаг. Зарим тохиолдолд мөрөөр хүртэл гарах тохиолдол байдаг. За тэгмүүд батганы үед одоо яадаг вэ гэхээр өсвөр насныхан болохоор нөгөлчлэн гэж нуух гэж оролдог. Масаг зүү, хүсээрээ далдлах тийм ээ. Энэ бол маш буруу. Энэ яаж байгаа вэ гэхээр нөгөөний ус маань өөрөө нөгөөний гадны энэ бохир биетийг аюул шингээж авдаг хэрэгтэй байхгүй юу? Наазах нь гэл гадаа явахд тортог морт усэнд илүү шингэлсэн байдаг тийм ээ. Ус их бохирлогддог. Ялангуяа хүүхэд мөхцөд юм усээрээ хурж болохгүй сам бити үг гэдэг чинь ус их бохирддаг шинж. За тэгэнгүүт нөгөөний нэгэнд битүүрч гисэн тийм ээ. Ингээ эвэршилт үсэд ч юм уу эсвэл нөгөөний гадны бохирдол шороотосоо бөглөгдсөн юмд усний тэр нэм бактери ороод өрөвсөл үсгэжийдэг. За энэ үед одоо NSP-гээс ямар бүтээгдэхүүн хэрэглэх вэ гэдэг юм байгаа тийм ээ. Цайр агаа нөө цинк лозинг. Хоол боловсруулах замын элэгний, бөөрний тийм үү янз бүрийн шалтгаантай дээрэс нь стрессних гэж байгаа их эдснийх гэдэг юм нөө шалтгаанууд байгаа л да. Яг үндсэн тийм гэхгүйч нь ерөнхий шалтгаанд нордог. Тэгэхээр бас давхар нөгөө нэг юунуудаа өгж болно нөө цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд ээ. Өөрөөс нь бас асууна. Хоол боловсруулах замынх бол өтгөн хатдаг хэсгийн тийм үү? Аа өтгөн хатчих юм уу? Аа ерөнхийдөө хоол хэр сайн боловсрдог вэ? Цээж хэр их орцдог вэ гэдгийг асуугаад нөгөө хотодны юмнууд явж болно шүү дээ. Өтгөний гаргадаг тийм нечилакс, каскара явж болно. Давхар заавал тэр нөгөө эмгэг хавсарчихсан байдаг батганы үед. Каскара саграда нечилакс үеж болно тийм ээ. Аа илэгнийх гэхдээ лицтийн цинктэйгээ зүг лицтийн явж байгаараа лицтийн өрнөдөр хоол боловсруулагч төр илэгч төр бөөрч төр зүрхч төр тархич төр бүх юмыг аягуулсан тэтгэдэг цэвэрлэлтэй ер нь өөрөө их аягуу өргөн хүрээний үйлдэлтэй юм юу байгаа л да одоо бүтээгдэхүүн лицтийн нэгээр 3 явж болно. За тэгээд ямар шалтгаантай батгах вэ гэдгээс нь л болж байгаа юм. Өсвөр насанд бол маш сайн цэвэрлэгээ авах гэдэг хэрэгтэй. Дээрэс нь коллаж сэлбрээрээ нүрийг арчиулж болно. Хүн чингээлгээд тийм үү. Хүн чингээлгээ нүрийг арчиж болно. Эсвэл буцсан усанд нэг халбаг хэлгэчээ нүрийг угаалгаж болно. Гэтэл эхлээд нөгөө бохирдлоо айлгарсны дараа шавших маягаар угааж болно холорфилэр. А дээрэс нь бүр нэг юм өрөвсөлттэй те улаалт өгчихсөн айгүйх тийм идээтэй зангилаатай байвал коллаж сэлбрээр нүрийг арчиулж болно. За тэгээд анхааруулах юм хэрвээ нөгөө нэг юм зангилаатай юм том юм гарсан байдэн шүү дээ. Тэр үед коллаж сэлбрээр ингээд жин тавих юм уу холофилэр жин тавиад идээ наашлаад гараад ирсэн чи тэрийг шахаж болохгүй шүү. Яад бол шахах юм бол дотор нэг бактери нь цаашаа цусаар дамжиж авчин наанаа нүү юм шарах шахлаа үсээ соривжилт аягүйх үүснэ. Тэгэхээр ер нь ямар ч төрлийн батхыг шахаад хэрэггүй. Шаарлагтай тохиолдолд нөгөө хар онгорхой хар батхыг л шахах.
айгүй боломжтой шахах яг өнгөж хуулж таталж авдаг маскнууд гэдэг тийм ээ. Тийм болон тэрнээс ерөөсө жин тавиал өөрөө тэр гадна харсан арьсан нэмгрээл нөө эдэн өөрөө л наашлахгүй бол тэр ингээ шахаад оролдуулаад ах юм. Ерөөсө бол дими. Тэгээ red clear гэж болно. Red clear цусаа нөө холстрийн бас ихссэн байх магадлал өндөрлөлтөө нөө цусны холстрийн өндөр болохоор хөсчих тань. Тэгээ дээрэс нь нөгөө дасгал хөдөлгөөн сайн хийн. Яад бол хөдөлгөөн хийхээр энэ нөгөө нэг нүх маань ингэж аягүй сайн тэлж өгдөг байхгүй химжээ нэгэ бүр томорж өгдөг онгоогоо. А тэгтээ дараа нь заавал усанд орох нүур гараа угаахгүй бол бүр илүү их том юм үсэх магадлалтай тийм бөхөө. А за массаж ч яг биш өөрө хөлсө гарах хэвээр массажны үед хөлс гардаггүй зүгээр яг булчингийн үйл ажиллагаа сайжр нөөх мөхөл задардаг баг. Энэс яг булчингаа ажилуулах хэвээр дасгал юм спортоор хичээлж болж юм нэмэ шат матар дэж доош өгсөх янз янз юм байж болно. Өөр батг дээр асуухаар юм байна уу? Батг бол харцсангүй гайгүй гэдэг тийм ээ. Ерөнхийдөө за тэр хүнийхээ цэвэрлэгээ маш сайн явах хэрэгтэй. Лив гард өгж болно тийм ээ. Ураллакс ас өгж болно. Бөөрний тий ягд үл нөөник одоо бөөрний зарим нэг эмгэгээс болоод татгачлт бас үүсдэг. Яад үл тэр бодисын солилцоо айгүй алдагддаг гэхгүй. Бөөр элэг хоёр маань өөрөө бодисын солилцоонд оролцдог хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр бөөр юуны үед бол бодисын солилцоо алдагдаад батгачлт үүсч болноо.